гэсэн мэн тэр нь 25 онд явж тарах гэдэг шиг байна. Үүнтэй холбогдуулаад энэ Монгол банк эдийн засгийн хөгжлийн яам сангийн яамнаас нэг юм асуучмаар байна. Та бүхэн инфляцийг нэг 6% дээр барьна гэдэг байгаа. Энэ чи яг баригдах юм уу? Энэ дээр яаж тооцоо хийсэн бэ tie? Эрчим хүчний үнэ өсөхөөр суурь үнэ өсч нь тэгэл дагаал бүх бараа бүтээгдэхүүний үнэ өсөө явчихна. А тэгээ одоо хэрэгжиж байгаа бол хэрэгжүүлэх гээд байгаа төсөл хөтөлбөрүүд чи эргэжлээс эхлээл дахиад нэг үнийн өсөлт тооцно гэсэн нэг бүөн асуудал үүсгээд явах болов. Энэ дээр нэг тооцож гаргасан юм уу? Энэ эрсдэл дээр нэг тооцсон тооцоо байгаа болов уугүй болов? За хоёрдугаар асуулт. Энэ нөгөө зээл, гадаад зээл үнэт цаасыг ерөөсө яг хаана бүртгэхэд яваад байгаа вэ гэдгийг би нөгөө сангийн сайдаас сучмаар байна. Энийг юутай холбох гэдэг юм гэхэлэр нийслэлтээр одоо 25 он гэхэд нэг 2 их найдын зээл үнэт цаасны санхүүжилт дээр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээ тусгагдсан яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг ер нь яаж явах юм? Хот ингээд үнэт цаас гаргаал яваад байгаа юм уу? Одоо жишээлбэл сэлб сэргэлт бол одоо 10% зорилт төвшөнтэй 1.5 их найд яваад байна. Бодох юм бол энэ ч цаашаа гүйцэхэд 15 их найд болох гэдэг 4 орчим 4-өөс 5 тэрбум долларын асуудал зөвхөн сэлб сэргэлтээр яваад байдаг. Энэ тал дээр юу гэж бодож байгаа вэ? За тэгээд үүнтэй холбогдуулаад хотынхан байж байгаа асуулт асуучмаар байна. Хотын бодлого нь юу нэг ямар байгаа? Дэд гэр оролтын дэд бүтцийг сайжруулад энэ эко ногоон хаус барилгыг дэмжиж явах тал дээр ер нь бодсон бодол байдсан болов. Одоо энэ жилийн хувьд харахад нэг 2500 айлын хашааг одоо дахин төлөвлөлтөд оруулад дээр нь 12000 айлын орон сууц барина гэж яриад байгаа. Тэгэхээр эн чинь нөгөө төвлөрлөлийг сааруулад байгаа хэрэг яг мөн үү? Дээрээс нь одоо 12000 айл одоо тухайн орчинд байгаа зам тийм нөгөө замын түгжээ чинь дахиад багасгах юм уу улам ихсээд явах юм уу энэ дээр яг нийслэл яг юу гэж бодож байгаа юм гэдэг нэг. За 3 дугаар асуудал энэ хөдөө аж ахуйн яамнаас суучмаар байна. Хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний гадаад худалдааны хориг хязгаарлалтыг цоцолно гэдэг юм. Тэгэхээр энэ бодол нөгөө арьшир босод бүтээгдэхүүнүүдийг л ярьж байгаа бох. Тэгэхээр хөдөө аж ахуйн биржигч нэг газар болно 10 жил ажиллаад байгаа. Энийг яг одоо сонгодог утгаар нь биржийн утгаар нь ажилуулах уу? Энэ хориг цуцлагдах байгаа бараа бүтээгдэхүүнүүд чинь биржээр арилжаалагдах юм уу? Зүгээр хаа хамаагүй гараа явуучих юм уу? Ард нь хамгийн гол нь боломжит бомбтуудаар экспортлно гэж бичсэн байгаа. Тэгэхээр яг энийг юу гэж ойлгож байгаа вэ? Энэ биржийн асуудлыг яаж авч үзэж байгаа вэ гэдэг. За, дөрөвдүгээр асуудлын эрчим хүчний яамнаас нэг юм асуумаар байна. Энэ юрдийн ачааллын үе захиалгын эрчим хүчлэнд хоримтлуулах бол ерөнхийдөө нэг ашиг багатай гэж яриад исэн санагдчих юм. Тэгэд 25 оны төлөвлөгөөн дээр болохоор баг нурт тэр 200 тэрбумаар дахиад нэг шинэ хоримтлуулах байгуулах гэдэг шиг байна. Энийг юу болгож болохгүй юм? Сэргээгдэх эрчим хүч руугаа шилжүүлэх юм уу эсвэл одоо тэр тал руу анхаарч болохгүй юу? Дахиад шинээр хоримтлуулах тэнд барих юм уу? За энэ зам тээврийн яамнаас нэг юм асуучмаар байгаа. Энэ Улаанбаатар лөнгийн бас нэг 101.7 км замыг 4 урсгалтай игнэтэй болгоно гэдэг нь энийг та бүхэн яаж хийх гэж байгаа вэ? Аргачлал нь ямар байгаа вэ? Зорилт төвшин 20% байгаад байна. Тэгэхээр энийг юу та нар 100 км замын маань дахиад хулаа хийх юм шивс дээ. Тархны зам шиг нэг 5 жил За эхлээд эрчим хүчний сайд Чойжил Сүрэн дараа нь Чахлан сайд хотоос хүн байна уу? Монгол банкнаас хүн байгаа уу ажлын хэсэгтэр? Хот Монгол банк хоёр ер нь байх ёстой юм ш. За хотоос уу тий? За хотоос байгаа юм байна. Монгол банкнаас бас хүн байх ёстой юм шиг ш. За Чойжил Сүрэн сайд. За Батуул гүшүүний асуултанд хариулъя. Батуул гүшүүн энэ хоримтлуур батарейн төслийг бол бид нар тийм ашигтай ашиггүй гэх шалгуур тавхаасаа төрүүлээд одоо нар ороод эсвэл салхи зогсчихор сэрэг төрчим хүчнээс их ус өрөөд станцууд маань цахилгаарч хүч үйлдвэрлэж чадахгүй байгаа учраас тэрнийг нөөцлөхийн тулд барьж байгаа юм. Яг одоо цэнгэлэх цахилгаарч хүч нөгөөг 2 центр өгөөд буцаагаад оргил ачааллын үед 15 орчим центр сүлжээнд нийлүүлэхээр ийм тооцоолууд гараад байгаа.
Багнуур дээр бол Улаанбаатар хотоос нэг тендер зарласан 50 мегаваттын хуримтлаар сторж материал хуримтлаар төсөл хэрэгжүүлж явж байгаа. Энэ 12 сарын 1-ээс өмнө ашиглалтанд оруулах гэсэн юм тооцоолтой явж байгаа. Ийм л байдалтай байна. За манай энэ эрчим хүчний салбарт нэг хүндрэл байгаа нь манай хэрэглээ маань ахуй давм галдаг өвлийн үлрэл буюу оргил ачааллын үеэр 11 12 1 2 3 дугаар сарууд дээр орон 17 цагаас өдөр 22 цагийн хооронд манай хэрэглээ огцом 30 гаруй хуваар зарим үедээ 40 хуваарч нэмэгдсэн тохиолдол бий. Ингэж хэрэглээ савладаг учраас энэ тохиролцоод энэ батарей төслүүдийг хэрэглэж байгаа. Гарцгүй болчиход. Оросын холбооны улсаас урд нь болвол одоогоос хэдэн жилийн өмнө бол Оросын холбооны улсаас бид нар энэ тохиролцоогийн функцийг хэрэглэж 220 кВт-ийн хос шугамар цахилгаан эрчим хүч импортлдог байсан. Одоо бол энэ шугамын хэмжээ дээд хязгаартаа тулсан. Орос талаас 345 мегаватт яг дархан дээр ирэхэд бол нэг 310 мегаватт болоод энэ хоёр хос шугамар бол импортлох чадлын хэмжээ бол дээд хязгаартаа тулсан учраас энэ батарейн төслүүдийг хэрэгжүүлэхээс ондоо арахгүй. Эсбөгөөс хэрэглэгчдийн цахилгаан эрчим хүч хязгаарлах ийм нөхцөл байдал тулчсан учраас энэ төслүүд хэрэгжиж байгаа гэдгийг хэлье. За үн тарифын өсөлтийг бол мэдээж одоо үн тариф ерөнхийдөө бол 1 кВт цаг эрчим хүчийг төвийн бүстэд бид нэг 285 төгрөгөөр өртгөн үйлдвэрлэж байна. А борлуулах нь бол яг ахуй талдаа бол 140 орчим төгрөгний 2 дахин баг 50% нь борлуулж байгаа учраас цахилгаан эрчим хүчний тарифыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага үүссэн. Алдагдал өөр бол нэлээд хяналтаас гарч томорч байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол богино хугацаатай өр төлбөр эрчим хүчний сайдаар зорилт төвшин бизнес төлөвлөгөө батлуулдаг төрийн өмчт компаниудын тухайд 540 орчим тэрбум төгрөг, 539.6 орчим тэрбум төгрөгний богино хугацаатай өр төлбөр 1.88 төгрөгний урт хугацаатай өр төлбөрөд байгаа. Гадаад зээлийн ашиглалт буюу одоо гадаадын зээл тусламжаар хэрэгжүүлсэн төслүүдийг сангийн ам буцаагаад яг тэр одоо төслийг хэрэгжүүлж байгаа. За тэгээ. За чож сүрэн сайдад нэмэлт цаг өгье. Тэр гадаадын зээл тусламжаар хэрэгжүүлсэн төслүүдийн эргэн төлөлтийг бол манай салбарын тухайд бол сангийн амтад дамжуулан зээлдүүлэх гэрээ байгуулад төсөл нь өөрөө төлөхөр ийм гэрээнүүд хийгдсэн байгаа. Баярлалаа. Хариулж дуслаа. За бондтой холбоотой чахлан сайд. За хатуулт өгшний асуултанд хариулъя. Төрөн зөвхөн шүүн бас асууж ирсэн. Төсөл энэ байгаа шүү. Шүүд маань энэ нэг авсан баг шүүд чинь. Энэ төсвийн танилцуулга энэ зузаанаа байгаа. Эндээс ардаасаа 8 дахь хуудсан дээр 2.2 их 80 төгрөг буюу 90 төслийн зээлийн одоо аль хэдийн эхэлсэн байгаа юм төслүүд байгаа. Эдний үргэлжлэл нэмэлт санхүүжилт буюу зээлийн ашиглалтыг энэ дөр маш дэлгэрэнгүй ингээд гүшүүдэд мэдээл аль хэдийн үр 9 сарын 1-ний байдлаар хөргөлцсөн байгаа шүү дээ. За дээрэс нь засгийн газрын үнцаас яг одоо төсвийн зардал шиг төсвөр бүртгэгдээд явнаа. Орон нутгийнч муу адил төсвийн нэг бүрэлдэхүүн хэсэг болоод явна. За харин орон нутг буюу одоо Улаанбаатар аймаг үзсэн одоо үнцаас гарах хэсгээ эрдэнэ. За нэмээ хариулж. Нийслэл өргөдөө урлаараа энийг шийдээд тэндээ бүртгээд за давхар одоо төсвийн нэг бүрэлдэхүүн хэсэг болоод бүртгэгдээд явна гэсэн үг. Зарцуулалтаараа. За хүн сүдэй ажхуйн сайдаас бас биржтэй холбоотой асуулт асуусан байна. За. Хүдэй ажхуйн бирж өнөөдрийн байдлаар бол нийт Монгол улсын экспортн гарч байгаа ноолорын харилцааг бүрэн зохицуулж байгаа. За энэ намраас улаан буудай арилжааг хийж эхэлсэн. Ер нь цаашид тодорхой эсгийн
олон нийтэд нээлттэй хувьцаат компани болгох ийм бодлого барьж байгаа. За мах болон хөдөө аж ахуйн гаралтай арьсшир амьд малын одоо арилжааг мөн хөдөө аж ахуйн биржээр хийх бэлтгэл ажлууд эд явагдаж байна. А ер нь энэ шинэ хоршоо хөдөлгөөн Атрийн 4-р аяын цагаан алт гэд энэ бүх бодлогын гол багц буюу эдний гол төвлөрөл нь энэ урсгал нь хөдөө аж ахуйн биржээр дамжиж гол арилжаа захиалга худалдаа цаашдаа явах болно. Батуулт гүшүүн тодруулах уу? За. Батуулт гүшүүн тодруулъя. За энэ нөгөө юу асуусан биржээр явах нь бол тодорхой зүгээр нэг энэ хориг хязгаарлалтыг цуцлах гэсэн юм аа. Тэгэхээр тэр ямар ямар бараа бүтээгдэхүүнүүд байгаа нь тэд нар чинь биржээр яг дамжиж явах юм уу? Сонгодог утгаараа бирж явах юм уу гэж асуусан. Аа тэр гадаадын зээлтэй холбоотой сангийн амнаас судгэн би зүгээр нэг хотын холбогдлолтой юм асуусан шүү. Хот дээр 2 их найд яваад байгаа энэ 25 онд. Тэгэхээр энэ хот ч өөрөө ингээ хамаагүй бонд гаргал яваад байдаг. Эннийхээ одоо зээлийн санхүүжилт удирдлага менежментийг бодвол сангийн ам хялтай үед явдаг байлгүй дээ л гэдэг талаар асуугаад байгаа юм тий. За чахлан сайд юмш тодруулж хариулъя. За Батуулт гүшүүний бидний асуулт нь хариуллаа шүү. Та өөрөө завгүй байх шиг байна. Төсвийн доктортой хуулийн тухай хуулийн дагуу орон нутаг үндсаас гаргахад засгийн газраас зөвшөөрөл өгдөг байгаа. За тэрийг нь мэдээж сангийн ам хариуцж судлаад одоо үгүй тийм гэдэг хариугаа өгөө засгийн газраар баталгаажуулдаг байгаа. Тэгээд эх оных чинь нэг 2.4 ихнэд орчин байгаа. За нийт ашиглаад явах нь за одоо эхэлсэн байгаа. Энэ жил эхэлсэн байгаа. За энэ жил нэг 800 орчим төрийн өмнө ашиглалт нь гарсан. Ирэх жил 1.6 орчим нэмж ашиглалт нь гарна гэсэн үг. Тэгэхээр тэр нь одоо эх оны Монгол улсын төсвийн нэг бүрэлдэхүүн хэсэг болоод явна гэсэн үг. Засгийн газрын баталгаатай ч вэ, баталгаагүй ч вэ? Засгийн газрын өрн дээр нэмэгдээд явна. Одоо энэ жилийн нөгөө түрүүн бас гүшүүд асуудсан өөр ирэх жил яагаад нэмэгдэж байгаа юм бэ гэж. Тэрний нэг хэсэг нь 1.6 их найд энэ жишээ нь нийслэл За энэ хоёр сайд нэмж хариулъя. За хүн сүдэж хоёрт экспортыг нэмэгдүүлэх том даалгавар ногцсон. Өнөөгийн байдлаар манай хөдөөч гаралтай түүхэд нийт 960 орчим сая доллар экспорт хийж байгаа. Энэ тоог нэмэх юм том зорилт байгаа. За юуны түрүүнд махан бүтээгдэхүүнтэй холбоотой бүх төрлийн квот хориг хязгаарыг бүрэн цуцалсан. Одоо энэ бол бүрэн ямар нэгэн 20 хязгааргүйгээр экспортод гарч байна. Махны зах зээл идэвхтэй гадаа талдаа нэх захиалга ихтэй идэвхжиж байна. За мөн Евразийн эдийн засгийн холбоотой Монгол улс хоёр талын гэрээ хэлцээр байгуулж байгаа. Энэ байгуулагдсан нөхцөлд 375 төрлийн хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн галийн датваргүй, квотгүй хязгаарлалтгүйгээр Евразийн холбоонд гарах ийм гэрээ хэлцээрүүд эзлэг шатанд орж байна. За мөн өмц солонцтой хийсэн чөлөөт худалдааны хэлцээр бас эзлэг шатанд орж байна. Ингэснээр одоо манай хөдөө аж ахуйн гаралтай түүхэд экспортод томоохон боломж өрсөлдөх чадвар бий болно гэж үзэж байгаа. За нэмж тодруулах уу тий? За Батуулт гүшүүн микрофон. Нэг асуулт нөгөө дутуу орхигчлөө тэр нэг Улаанбаатар лүнгийн хоорондох замыг яаж хийх гэж байгаа вэ? Хуулж хаячаад дахиад 5 жил явахгүй үстэй. Энэ дэр нөгөө нэг зорилт төвшингийн 20% багийн жоохон нэмээд ядарч нэг 50% болгоод шахаад явж болохгүй нэг 2 жилийн дотор дуусгахаар гэдэг асуулт. Тийм зорилт төвшин 20% тал юм билээ. За чахлан сайд. За замд өөр юмнаас өгж байгаа судалгаагаар манай Монгол улсын хамгийн өндөр ачааллтаа одоо яг тараас хэсэг нь бол энэ Улаанбаатар лүн байт юм билээ. Улаанбаатар лүн, дараа нь Дархан Улаанбаатар, за дараагийнх нь Налаах цаашаа дэрлж энэ хэсэг хамгийн ачаалттай ихний гурван зам тараас байт юм байна. За тийм учраас энэ лүнгийн зам бол маш өндөр чухал ачаалт бүлтэй болж ирж байгаа. Лүнгээс цаашаа баруун аймагуд бүгд ингэ задардаг учраас зам нь. За энэ жил уг нь эхлүүлэе гэж бид хичээсэн боловч за лүнгийн одоо зураг төсөв тэзүүн зураг нөгөө замын дууссангүй.
Тийм учраас эргэжл эхэлж чадахгүй нэг боломжгүй гэсэн үг. За хэрвээ эргэжл ингээд зур төсөнд дуусч чадах юм бол ирэх оны одоо 9 сарын 1-нд бид өргөн барих төсөвт бол орж таарах бах. За яг таны ярьж байгааг бид бас дотроо ярьж байгаа. Тэгээ энэ алдааг давтаж болохгүй. Энэ бол хоёр урсгалтай дөрвөн игнэтэй юм зам болно. Тэгэхээр одоо байгаагаа ашиглаж хагаад яг ингээд хөндлөн орж гарна үү? Тэгэд нэг урсгалаа хийгээд тэгэд хилчлэх одоо ийм зөвхөн байгуул. За. За улсын хурлын гишүүн Далан Батбаяр.